Хүсэл мөрөөдөл, итгэл найдвар, хүч хөдөлмөр, хичээл зүтгэл, элчин гэсэн энэ бүх үйлдэлээс циркийн урлаг, циркчид бүрддэг. Циркийн нэгэн уран бүтээлийг хийхин тулд ойролцоогоор 6 сараас 3 жил хүртэл хугацаа зарцуулдаг. Тиймээс циркийн үзүүлбэр цирк гэдэг эхлэлээс нь төгсгөл үл харагдах тэнцвэр хийгээд төгсгөлөөс эхлэлийг мэдрэх их мэдрэмж юм. Циркчдийн хийж гүйцэтгэж буй элемент бүрийн ард эрсдэл, эрзэрэг, эрхэмлэх алдар нь явж байдаг учраас их итгэлцэл дээр тогтсон их урлагч гэж хэлж болно. 70 жилийн түүхтэй Монгол циркчид дэлхийн олон улсад нэр алдраа мандуулж, олон улсын нэртэй уралдаанаас олон цомын эзэд болсон нь тодхон санагдана. Энэ удаагийн бэлтгэл хангагдаж дараагийн тэмцээн уралдааны зүг хөлгийн жолоо залж өнгөрсөн гаргасан амжилтаа улам батжуулахын төлөө өөдрөг бүхнийг өвөртлөн өлзий өрөөл өргөж бүгд найрамдах хятад ард улсын зүг хөдөлсөн нь энэ. Бүгд найрамдах хятад ард улсын Ухань хотын 13 дахь удаагийн олон улсын циркчдийн Аз зэрэглэлийн фестивал яг одоо энэ циркэд өрнөж байна. Одоо ингээд бүгдээрээ хамт орж үз сонирхцгаая. Манайшны гадна талаар бол ингээд Ухааны фестивалд оролцож исэн үзүүлбэрүүдийн шагнал авсан ингээд дарааллууд нэнд байж идэм байна. Ингээд хойлоо энэтэй танилцуу. За ингээд Ухааны тэмцээнд одоо оролцсон улсуудын одоо ингээд тухайн жилдээ орж исэн улсуудын нэр нь ямар төрлөөр орж исэн тухай одоо ингээд энэ хүндэт самбар дээр одоо ингээд хадгалагдсан үлдсэн байдаг. Энэ Ухааны тэмцээн болохоор 2 жил болгон одоо ингээд 2 жилд нэг удаа ингээд зохиогдсон том тэмцээн байгаа маа. Энэ жилийнх нь болохоор 13 дахь удаагийн тэмцээн болж байгаа. Манай хамтлагийн хувьд бол 2010 онд 9 дахь удаагийн тэмцээнд нь акробат шидэх мансны төрлөөр орж исэн. Тэгээд бид нар орж исэн тэр жилдээ мөнгөн цомын эзэд болж исэн. Одоо тэгээд энэ хүндэт самбар дээр одоо ингээд хадгалагдаад үлдсэн байна. Одоо ингээд 13 дахь удаага энэ жил зохиогдож байна. 13 удаа зохиогдоход манай Монголын циркчид 8 удаад нь одоо ингээд энэ тэмцээнд оролцсон байна. Хүүхдийн төлөөс ерөнхийдөө дандаа мөнгөн цомоос энэ буудгүй. Тэгээд 1992 оноос хойш одоо энэ тэмцээний ингээд 2 жил болгон ингээд дараалал ингэж явдаг байна. Аз зэрэглэлийн одоо Монголын дараа ордог энэ том тэмцээнд монголчууд 94 оноос хойш оролцож байгаа юм байна. Тэгээд энэ хүртлийн самбарууд дээр ямар орон хэдэн онд ямар байр эзэж ямар цом очижсыг тодорхой өгсөн. Монголчууд бол алтаас бусад нь бүгд нь бичигдсэн байна. Энэ жил тухайд бол одоо монголчуудын хүсэн хүлээж ирсэн акробатын төрлөөр алтан медаль хүртэж одоо монголчуудаа энэ 15-6 орны циркчдийн дунд мандан бадарч цороотой жалдраа цороотой болж байгаа сайхан байна. Тэгээ энэ бол шаажийн ухаа гэж одоо энэ хятадын одоо циркийн жүжигчдүүд бол энэ хүнийг бол мэднэ. Дэлхийд даяараа мэддэг юм уу? Энэ хүн бол хятадын циркийн урлагийн хотын ээж гэсэн нэртэй. Одоо ингээд байгаа тэмцээн дээр ээж хүнд төвшүүг дээр үрдэж оролцож байгаа юм. Энэ хүний чухам хүн энэ хүний ач хаваагаар одоо энэ хятад улсын циркийн урлагийн циркийн урлагийн төрийн бодлогыг ингэ чиглүүлэхэд энэ хүний ач хаваа маш өндөр. Энэ хүний ач хаваагаар одоо хятад улсын төрийн бодлого циркийн урлагаараа маш хүчтэй нөлөөлж энэ хүний ач хаваагаар маш их зүйлийг барьж байгуул акробатын холбоо, акробатын сургууль бүх хятадын можуудад бүх хятадын муж болгонд циркийн сургууль байгуулагдах энэ бүх асуудал бол энэ үнэтэй салшгүй болоод энэ хүмүүс бүх хятадын циркчдийн холбооны ерөнхийлөгчөөр олон жил ажилласан. Энэ одоо тэр урлагийн төлөө бүх амьдралаа зориулсан ийм агуу хүн зүгээр нэг сонин жишээ дурдхад бол энэ 1950-ад оны дундуур одоо манай Монгол улсын төрийн шагналд гавьж ирсэн мажигсрэнж манай нугалтын алдартай багш байсан бид бүгд энэ хүнээр одоо нугалтыг заалгаж байгаа. Ер нь хятадууд энэ анх бол монголчуудаар нугалтаа заалгасан ийм түүхтэй. Миний ах Батагийн Зол баяр Монголын циркийн үүрийн цолмон хамтлагийн 3 дахь үеийн нисгэгч.
9 үрлэг хамтгаа үүсгэн байгуулад одоо 10 дахь жилээ болж байна бид нар. Миний багтал миний одоо энэ сайхан бахархдаг зүйл бол ахтайгаа нэг менежмент тоглоод ахтайгаа олон улсын тэмцээнүүдэд оролцоод алт мөнгөн цомыг өргөөд хамтдаа Батагийн хүүхдүүдгээд зарлуулад явж байгаа. Энэ бол миний багтал байдаг юм аа бас. Ахаараа маш их бахархдаг. Миний ах энэ хамтлагийн төлөө маш олон зүйлүүдийг хийж байгаа. Тэгээд өнөөдөр энэ тэмцээн дээр бас өөрөө ирдгүү шалтгаан нь бол бас бидний арын асуудлуудыг шийдэж бидний одоо энэ тэмцээнд дуусаад Монголд очиод 3 оноод цаашаага Швейцар руу гала тоглолтод явах дээр бүх ажлыг хариуцаад ах маань Монголдо үлдсэн байгаа. Тэгээ энд ирж чадаагүй байна. Энд одоо би хариуцаад ирсэн байна. Миний багш Инк хоёр багш байна. Төмөр Баатар бод ах маань байна. Тэгээд ийм сайхан хамтлаг бүрдээд явж байна бид. Бүгд найрамдах Хятад ард улсын Ухань хотноо 2 жилд нэг удаа болдог олон улсын циркчдийн зэрэглэлийн 13 дахь удаагийн наадамд дэлхийн 40 гаруй улс орноос мэргэжлийн циркчид өөрсдийн үзүүлбэрээ сойдог бөгөөд олон улсын нэртэй уралдаанд шүүгчдийн үнэлгээнээс гадна жүжигчний уран чадвар, тайзан дээр бие авч яваа байдал, үзүүлбэрээ үзэгчдэд хүргэх чадвар их чухал. Мөн нүүр бодолд, хувцас, үзэгчдийг байлдан дагуулах чадвар зэргээс ч үнэлгээ өгөгддөг. Үүний зэрэгцээ үзэгчд гэж мундаг шүүгч бас бий. Тэдний алга ташилт жүжигчд бүр нэгэнтэй. Монголын уран уралтын X-Rose студийн захирал багш өнөөдөр Ухааны 13 дахь удаагийн фестивалийн X Evolution нэртэй шийдэх онцгийн үзүүлбэрийг найруулж тавьсан будагчтай уулзаад байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргье. За тэгэхээр энэ X Evolution нэртэй шийдэх онцгийн үзүүлбэрийн санааг та хаанаас авч найруулж тавьсан бэ? За энэ санаа нь бол ерөнхийдөө одоо энэ дэлхийн ертөнц маань одоо маш их одоо уйлж байна. Агарын бохирдол их байна гэж ярьдаг. Одоо энэ уул уурхай, газар сэндэлт, энд тэндгүү дайн дажин, байлдаан гэл тийм ээ. Тэр нь бол энэ бол хүндрэлтний одоо дэлхийгээ сүйтгэж буй энэ үйлдэл бол одоо бидний нүдэн дээр ил байгаа. За ингээд тэрний одоо уршгаар энэ дэлхийн ертөнцийн эздүүд, уул усны эздүүд одоо энэ савдгууд тийм ээ. Энэ бол бас эзэнтэй юм шүү гэдгийг бол бас хүмүүс бас мэдэх ёстой гэж боддог. Тэнгэр бас харж яадаг тэгээд. Тэгээд энэ сайхан уул усны эздүүд ч одоо тэрэнд одоо бухимдаж гомдоод хүндрэлтэн минь энэ дэлхийн ертөнц биднийг хайрлаач гэж одоо тэр ундууцлаа илэрхийлсэн үзэгдлийг циркийн одоо энэ нэг сайхан мундаг дэлхийн рекорд болсон түргүүдтэй холбож найруулж одоо гаргасандаа энэ номерын утга учир нь бий болж чадсан. Энэ удаагийн тэмцээний талаар таны сэтгэл ямар байна вэ? За миний сэтгэл бол маш их хөдөлж байна. Яагаад гэвэл одоо би одоо анх одоо 94 онд өөрөө одоо Цэндайвш багшийнхаа одоо ачхуу бат ихтэйгээ зуг одоо энэ тэмцээнд одоо хүрэлцэн иржсэн. Ингээд 94 он гэдэг чинь одоо нийтдээ бол ер нь 26 жилийн өмнө би энд ирж одоо анх тэмцээнд орж исэн. Тэгээд
бараг л одоо уйлмар сайхан байна. Тэр тэмцээнд анх орсноос хойш одоо монголчууд маань их орсон байна. Ямар ч байсан тодорхой хэмжээнд багшийн минь тавьсан тэр сайхан номер маань их сайхан булган сүлтэй байж алт мөнгө хүрэл гэсэн энэ том шагналуудыг авсан байна. Энэ бол одоо бид бүгдийн бас нэг сайхан Монголоо гэсэн сайхан энэ нэрийг гаргаж байгаа энэ циркийн хамт олонны одоо хүч хөдөлмөр энэ багш нарын бас их мундаг одоо чадал чансааг одоо харуулж чадж байна гэж би ойлгож байна. Одоо яг тэмцээн дээр одоо хүч хөдөлмөрөөр зарж байгаа уран бүтээлч дүүнэртэй амжилт хүсье. Одоо арын албыг нь ашаад би ч одоо энэ Монголд байгаа. Тэгээд одоо манай жүжигчид маань тэмцээнээ дуусаад Монголд эренгүүтлээ дараагийнхаа ажил руу Швейцар улс руу явах учраас би энэ нэг арын ажлын хариуцаад үлдэж байгаа. Үүнд хэлэхэд бас 10 жилийнхаа ойгоор манай 9 өрлөг хамтлаг маань өөрсдийн гэсэн бас нэг циркийн бэлтгэлийнхаа заалтаа болж байгаа. Өөртөө одоо хувийн заалтаа энэ 10 жилийнхаа хүч хөдөлмөрөөр одоо манай уран бүтээлчд маань ийм сайхан заал барья гэдэг санаагаа гаргаад ийм сайхан заалтаа болсонд баяртай байгаа. Тэгээд дүүнэртэй ямар ч хэлээсэн оролцож байгаа тэмцээнд заавал өнгөний өөрийгөө та нар маань чадна. Та нартай амжилт хүсье. Дээлийн чин захыг энэ чинь уушгаа тэгэл тэмцээнд оролцож байгаа зүгрүү чинь тэгээд сайныхаа дээжийг үргээл байжээ да. Шидэх банзны үзүүлбэрийн 9 өрлөг хамтлагийн уран бүтээлчид анх удаа 2010 онд тус уралдаанаас Монгол улсад анхны мөнгөн цомыг авчирч байсан түүхтэй. Түүнээс хойш 8 жилийн дараа дахин ирж амжилтан ахиулах том зорилт тавьсан бөгөөд энэ хугацаанд 9 өрлөг хамтлагийн уран бүтээлчдийн гаргасан рекорд амжилтуудыг дурдвал жүжигчин Тэлмэн дан хадуултай 3 эргэлт Монголд анх удаа давхар сандал руу 3 эргэлт хийсэн Монголын анхны үзүүлбэр, 6 давхар хүн рүү дан эргэлт хийсэн Монголын анхны үзүүлбэр, 6 давхар хүн рүү эмхтэй 2 эргэлт хийсэн дэлхийн анхны үзүүлбэр, 11 метрийн өндөрт цамхагт давхар клон хийсэн дэлхийн анхны үзүүлбэр, дан сандал руу хамгаалтгүй 3 эргэлт дэлхийн рекорд, урагшаа 5 эргэлт дэлхийн анхны үзүүлбэр, хөндлөн 4 эргэлт дэлхийн анхны үзүүлбэр, 6 метрийн өндөрт духан дээрх сандал руу 2 эргэлт хийсэн дэлхийн анхны үзүүлбэр болжээ. Одоо харин Ухань хотын тэнгэрт Монголын далбаа мандахын төлөө их хөдөлмөрийнхөө үр дүн гүйцэхийн төлөө тэд хичээж бас зүтгэж тэмүүлж байгаа нь энэ. Бид нар анх удаа Ухааны тэмцээнд 2010 онд орж ирсэн. 2010 онд УНК урагшийнхаа удирдлаганд ор 9 өрлөг хамтлаг 9 өрлөг тавилттайгаар баатрын тавилттайгаар бид нар 2010 онд энэ сайхан өргөнд бид нар анхныхаа тэмцээний гараа эхэлж байсан. Тэгээд анхныхаа тэмцээнээр бид нар Ухааны тэмцээнээс Дэлхийн Аз зэрэглэлийн сайхан тэмцээнээс мөнгөн цомыг анх авч байлаа. Тэгээ мөн түүнийхээ дараа бид нар Европын сайхан олон тэмцээнүүдээр явж бас алт мөнгөн шагналуудыг маш их авсан. Тэгээ үүнээс 2012 онд Эрдэнэ продюсертай бид нар Испаний фигурес хотно шидэх банзныхаа төрлөөр оролцож Монголын циркийн түүхэнд анхны алтан цомыг шидэх банзныхаа төрлөөр акробатын төрлөөр авчирч ирсэн. 2010 онд бид нар жүжигчин од гэрэл маань агаарт 5 эргэж цагаан рекордыг тогтоож байсан. Тэгээд анхны 3 баланш 2010 онд хийжсэн тэр том төрөвкүүдээ бид нар ахиулаад энэ жил бид нар 8 жилийн дараа 9 өрлөг хамтлаг жүжигчин Тэлмэн маань агаарт 4 баланш дан хадуултаа Монголын циркийн түүхэнд анхны хадуултаа 3 эргэсэн хүн болж байна. Тэгээд дан сандал руу эмэгтэй хүн маань эмэгтэй жүжигчин Үржин Дулан маань агаарт 3 эргэж суусан. Шинэ бидний овоолго 10 метрийн өндөрт 2 эргэж очдог тийм сайхан төрөвкүүдийг бид нар бас энд хийлээ. 6 давхар руу 2 эргдэг төрөвкүүдийг Үржин Дулан маань хийлээ. Тэгээд баг хамт олон маань 2010 онд оролцож исэн тэр амжилтаа ахиулаад 8 жилийн дараа бид нар маш сайхан олон дэлхийн рекорд болсон төрөвкүүдтэй ирлээ.
За Ухааны фестивал маш амжилттай өрнөж байна. Би одоо шиндэх онцноос өсрөгч тэлмэнтэй уулзаад байна. За та эхлээд өөрийнхөө талаар танилцуулахгүй юу? Савн намайг Ловсон дашин тэлмэн гэдэг цирк сургуулийн 21 дахь төгсөлтийн жүжигчин. Шиндэх онцноос өсрөгч номерын үүсгэн байгуулагч. Тэгээд одоо ингээд энэ хүү тэмцээнд 2 дахь удаага дагаан хийж ирж байна. Анх ирж байхдаа 13 настай байхдаа ирж ирсэн. Тэгээ одоо 8 жилийн дараа энэ хүү тэмцээндээ дахиж ирж байгаадаа маш баяртай байгаа. Тэгээд анх энэ хүү тэмцээнд ирэхдээ Карманда 1 дэлхийн рекордтой ирж ирсэн. Одоо л өсөлт болгоно дэлхийн рекорд болж өөрчлөгдсөн. Бас дэлхийд өрсөлдөх хэмжээний том номертой ирсэнтэй маш баяртай байгаа. Тэмцээнд тухайд уурын амьсгал ямар вэ? Ямар орноос шилдэг номерууд орсон байна? 14 орны жүжигчид ирсэн байна. 14 орны 270 гаруй жүжигчид ирсэн байна. Тэгээд тэмцээн маш ширүү өрнөж байна. Одоо өнөө орой Б-ийн шүүгчтэй хаалтын тоглолт болох хэвээр. Тэгээд өчигдөр жүжигчд маань манай Монголын жүжигчд маань аашууныхаа шүүгчтэй тоглолтыг маш амжилттай хийж гүйцэтгсэн. Маш амжилттайгаар энэ хүү тэмцээн өрнөж байна. Тэгээд одоо монголчуудын маань хувьд бол одоо хүлээх хэлбэртэй байна да. Энэ тэмцээнд оролцож байгаа бүх төрөкүүд маань дэлхийн хэмжээний рекордууд гэж одоогийн байдлаар нэрлэгдэж байгаа төрөкүүд байгаа. Эхнээсээ урагшаа 4 эргэлт 3 давхарлуу 7 гэх зэргээр. Тэгэхээр одоо энд маш их хүмүүсийн анхаарлыг татж байгаа маш их рейтинг өндөртэй дэлхийд ерөөсөө бас хийгдэж байгаагүй төрөкнүүдийг үзүүлбэрүүдийг тоглолтод шингээж өгсөн байгаа. Тэгэхээр энэ юу вэ гэхээр 6 давхарлуу одоо 6 давхар аваасан үнэлээ 2 эргэлт. Тэгээ Монгол анхудаа хадуултаа 3. Тэгээд дан хөлтөө 3 эргэлт. Давхар сандал руу 3 эргэлт. За тэгээд шинэ одоохондоо бид нэр өгж амжиг байгаа. Тэрнийг болохоор одоо 11 м өндөрлөө мөрлөө дан эргэлт гэсэн энэ хүү төрөкүүд маань одоохондоо дахиж дэлхий дээр ерөөсөө хийгдээгүй. Энийг зөвхөн энэ хүү тэмцээнээс Монголын жүжигчдээс харж болохоор иймэрхүү зэрэглэл өндөртэй төрөкүүдийг хийж гүйцэтгэж байгаа. Тэгээд төрөкнүүдийн хувьд бол их яривхтай бас их хүнд элементүүд ордог. Ер нь бол одоо олимпиар ярих юм бол бүгд VR болон дэлхийн рекорд болон Гиннес рекордуудын төрөкнүүдийг одоо хийж гүйцэтгэж байгаа. Намайг Таслуудын групп самбуу гэдэг. Би Шиндэх онцны үзүүлбэрээр хичээллээд 13 дахь жилдээ явж байна. Тэгээд өсвөрлөг хамтлагийнхаа нэгэн гишүүн болоод олон улсын тэмцээнүүдэд Монгол улсаа төлөөлөөд маш олон одоо оролцож байснаас дэлхийн А зэрэглэлийн Wuhan гэдэг тэмцээнд 2015 онд оролцсон тэргүүн мөнгөн цомыг авч байлаа. Тэгээд тэрнээс хойш одоо хүртэл ингээ 3 жил гаруй хугацаанд Wuhan гэдэг энэ тэмцээнд оролцох гэж бэлтгэл сургуулаа базаасны үндсэн дээр одоо энэ тэмцээнд маш амжилттай сайхан оролцоод одоо шийдвэрлэх мөчөө хүлээгээд хэдхэн мөчийн дараа шийдвэрлэх мөч маань ямар цом авсан бэ гэдэг маань одоо ингээ харах гад шийдвэрлэх мөчөө хүлээгээд гэсэн яг хүлээж байна. Тэгээ манай гэр бүл ихээс онцлогтой. Манай гэр бүлийн хүн одоо циркийн урлаг маань бит хоёрыг холбож одоо гэр бүлийн хүн болсон. Тэгээд манай номерт Шиндэх онцны 9 урлаг хамтлагийн нэгэн гишүүн болон бит хоёр ингээд одоо хамтран ажилладаг юм аа. За сайн. Намайг бүрэн жаргалын үржин тулам гэдэг. Тэгээд би циркэд ороод 12 жил болж байна. Шиндэх банзныхаа энэ 9 урлаг групптэй ороод 6 жил болж байна. Тэгээд одоо хариугаа сонсгоод тусын яд хүлээж байна. Маш их баяртай байна. Намайг Эрдэнэ чимгийн хотын гэдэг. За энэ Ухааны тэмцээнд 2 удаа оролцож байна. За эхний удаа оролцохдоо шидэлтэй акробатын үзүүлбэрээр хүрэл цом авсан.
За одоо энэ удаад 9 орлогын хамтлагтайгаа болон шийдэх банзны хөтөлбөрөөр амжилттай оролцож байна. Сайн байна уу? Намайг Гамболтын Бац Эрдэнэ гэдэг. 9 орлогын хамтлагийн жүжигчин тэгээд 9 орлогын хамтлагтай ороод одоо суралцаад 10 жил болж байгаа. 2 дахь том тэмцээнд орж байна. Энэ одоо 2 дахь тэмцээн болж байгаа маш амжилттай оролцлоо. Одоо тэгээд ариг хөлөж энэ. За энэ удаагийн тэмцээнд таны уран тоглолтын үзүүлбэр маш өвөрмөц содоо харагдаж байна л та. Тэгэхээр та энэ үзүүлбэрийг хэдэн онд найруулж тавьсан бэ? Энэ үзүүлбэрийг одоогоос 2 жилийн өмнө 2016 онд анх найруулж тавьсан. Тэгээд 2016 онд Москва хотноо болдог улсын циркчдийн тэмцээнд зориулж энэ аватар үзүүлбэрийг анх тавьчихсан. Хүүхдүүд маань групп маань баг зэрэг өөрчлөлт оруулаад тэгээд өшөө номерын тавилтыг жоохон өөрчлөөд төрөвхөө өшөө жоохон чангатгаа өөрөөр хэлбэл жоохон номероо жоохон баг зэрэг өшөө чанаржуулаад тэгээд энэ тэмцээнд орж байна да. Энэ Уханд болж байгаа энэ 13 дахь удаагийн тэмцээнд одоо хамгийн одоо бяцхан шавнартайгаа 18 хүртэлх насны ангилалд охтууд маань маш амжилттай оролцлоо. За бидний хувьд бол энэ үзүүлбэрээ бол өөрсдийнхөө л одоо бэлтгэлж одоо яаж хийсэн тэр хэмжээндээ өөрснийхөө одоо чадах бүх юм одоо гүйцэд бүрэн төгс харуулж чадсан гэж бодож байгаа. Тэгэд энд мөн одоо их олон мундаг шилдэг мундаг одоо өрсөлд өгчнөр олон байгаа. Бүгд л одоо их сайн номертай сайн одоо чанартайгаар үзүүлбэрээ үзүүлсэн. Тэгэл одоо удахгүй одоо энэ тэмцээний маань дүн гарахад одоо хэдхэн хором үлдээд байна. Одоо бүх жүжигчид маань шавнар маань одоо дүнгээ тисч чадсан хүлээгээл байцгааж байна да. Ухаан хотод болдог дэлхийн шилдэг жүжигчид шилдэг уран бүтээлүүд нэг дор цуглаж өрсөлддөг. Ээлжид 13 дугаар наадам яг энэ Ухаан хотын циркэд амжилттай үргэлжилж байна. Сэтгэл догдлуулсан үзүүлбэрүүд, шин санаа, шин найруулга, шин хувцлалт, шин үзүүлбэрүүд төрөөхөд бий болсон энэ сайхан тэмцээн сэтгэл доглохгүй байхын аргагүй байна. Энэ тэмцээнд бас Монголыг төлөөлж, Монголын циркийн урлагийг төлөөлж, залуу ярихлагчтай шидэх банзны циркчид 9 өрлөг хамтлагийн уран бүтээлчид шин үзүүлбэрээр, шин төрөөхөдээр, шинэлэг найруулгаар үзүүлбэрээ бэлдэж олон орны шилдэг жүжигчидтэй амжилттай өрсөлдөж байна. Аргагүй л сор болсон үзүүлбэр энд ирж тоглож төрийнхаа талбайг өргөдөг. Ийм мундаг талбай, ийм мундаг тайз байдаг. Мөн уран нугаралтын төрлөөр 16 нас хүртэлх өсвөрийн төрөлд уран нугаралтын сэлэнг багштай уран нугараачид бас амжилттай тоглож, амжилттай өөрсдийнхөө үзүүлбэрийг гүйцэтгэж аргагүй Монголын циркийн урлагт энэ цагт сор болсон үзүүлбэрүүд энд ялцчгүй дэлхийн түвшинд байгаа үзүүлбэрүүд энд ирж оролцож амжилттай оролцож байна. Тийм ээ. Урсгасан хөлс, хөдөлмөрлсөн хүчээ үнэлүүлэх гэдэг ямар их үн цэнтэйг энэ цаг хугацаа харуулж байх шиг. Золб ярахлагчтай 9 өрлөг хамтлаг нь бүгд найрамдах Хятад ард улсын Ухань хотноо жил бүр зохион байгуулагддаг дэлхийн 40 гаруй орны циркийн урлагийн шилдэгүүд оролцдог олон улсын циркчдийн 13 дахь удаагийн уралдаанаас анхны алтан цом сэлэн багштай уран нугаралтын жүжигчид мөнгөн цомыг тус хүртлээ. Багтмаар сайхан
1 минут битгий хэл 1 секунд ч алдах хэрэггүй. Нэг үйлдэл бүх хэл хөдөлгөөнч хийх учиргүй циркийн урлагаас цойлж гарч ирнэ гэдэг багдах тэмэл зүйл. Бид эх орондоо амжилттай яваад ирлээ. Олсон тэмцээн уралдаанд маш сайхан амжилттай яваад ахын цахиас эх орныхоо даалгаврыг нэртэй дүртэй биелүүлээд хүрээд ирлээ. Дэлхийн А зэрэглэлийн Wuhan-ы тэмцээний алтан цом ахтаа барьж байна. За баярлалаа. Бид уран бүтээлчдийн нэртэй маш баярлалаа. Энийг маань 80 жил одоо Монголын үе ахмад уран бүтээлчд маань тэсэн ядан хүлээж ирсэн. Одоо 80 жилийнхаа бид маш том юм Wuhan-ийнхаа одоо хамгийн анхны алтан цомыг одоо бид авчирч чадлаа. Тэгээд өв нэрээр багтаж байна. Хооштой уран бүтээлд амжилт хүсье. Ухааны тэнгэр цэлмэг байж урам дүүрэн баяр багтлыг бидэнд өглөө. Үзүүлбэрээс рекорд амжилт үнэлэгддэг үнэхээр чанарлаг уралдаан боллоо. Дараагийн рекордын төлөө, дараагийн дэвжээний төлөө, дараагийн амжилтын төлөө бүгд нэгэн сэтгэлээр урагшилсаар л бүх циркчдэд циркийн урлаг тайртай хүн бүхэнд халуун талархал илэрхийлье. Монголчууд 13 удаагийн Wuhan-ы тэмцээнээс алт мөнгөн цом авч